Нохой мөн үү? Үгүй юун тийм ээ, үгүй манайд ерөөсөө нохой байхгүй гэхэд очин Мюллер хэлсэн. За, олон юм асуугаад байх хэрэг байхгүй. Энэ золбин нохой мөн удтлаа ярих хэрэг ч байхгүй, золбин нохой бол алах хэрэгтэй. Гэтэл тогооч Прохор энэ манай нохой биш ээ. Манай генералын дүүгийн нохой. Дүү нь саяхан ирсэн юм аа. Манай генерал ийм тайган нохойд юу гэж авах вэ? Үгүй тэгэхдээ дүү нь их дуртай юм л даа. Дүү нь ирсэн юм уу? Владимир Иванович уу одоо гэж Очумелов асуугаад бүх нүүр нь тааламж мишээлээр дүүрээд. Ээш тэнгэр минь ээ. Үгүй би ч мэдээгүй байлаа штэ. Айлчилж ирээ юм уу одоо Владимир Иванович гэхэд тийм айлчлаад ирчихсэн. Хэй тэнгэр гэж ахыгаа санаад ирчихэлтэй. Үгүй би мэдээгүй шүү. Үгүй тэгээд энэ тэдний нохой юм уу? За, сайн хэрэг. Зүгээр нь л нохой байна шүү дээ. Сэргэлэн нохой. Гэж энэ үүний алтчны хурууг л тав хийтэл хадсан байна. Өөр юу байх вэ? Чи юунд чичрээд байна вэ? Уур нь хүрч байна гэнэ дээ. Гайхал чамайг. Гэнэ. Прохор нохойг дуудаж дагуулад төлөөний пингээс холдлоо. Цугларсан хүмүүс Хрюкинийг элэглэж инээлдлээ. За, яах вэ? Сайхан мэдээрэй гэж түүнийг Очумелов занаад шинэлээ яран өмсөж зээлийн чөлөөгөөр цааш алхлаа. А еще доберусь до тебя.